Улсын драмын театрын Оёдолчин Батзаяа хүүгийнхээ сонирхлыг хөгжүүлэх зорилгоор Underground 84 бүжгийн хамтлагийг байгуулжээ. Хамтлаг байгуулагдаад 2 сарын хугацаа өнгөрч байна. Тэд торгоны зам олон улсын тэмцээнд оролцохоор шийдвэрлэн сар гаруй хугацаанд өдөр бүр 12 цагийн турш тасралтгүй бэлтгэл хийжээ. Энэхүү хичээл зүтгэлийн үр дүнд 4 төрөлд оролцож 3 алт, 1 хүрэл медаль хүртсэн байна. Одоо энэ орчин цагт нөгөө хүүхдүүдийн одоо хамгийн эмзэг болоод байгаа энэ бүлэдэлт гэдэг энэ үеийнхэн дэрлэхэд энэ айхтар юмнаас л би хүүхдүүдийг айл болох хүүхдүүд хоорондоо ань нэгтэй байгаасай. Хүүхэд чинь хүүхдээрээ л байх хэрэгтэй. Хамтлагт байгаа хүүхдүүд нэгдүгээр хариуцлагатай болон сахилгаваад хамтлагт байх аж аргал нь юу юм? Тайзан дээр гарах юу юм? Хамтлагаараа тайзан дээр гараад бас нэг шагнал урамшуул аваад тэр олон үзэгчдийн алга таашилтаас хайрыг мэдрэг, баярыг мэдрэг, ар гэрт ээж аавдаа би чадлаа гэд нүр бардам яваасаа гэсэндээ л энэ хүүхдүүдийн хойноос одоо хүртэл ингэж би явж байна. 84-р сургуулийн 7-р ангийн сурагчид нэг баг болон дэлхийн тайзнаа өрсөлдлөө. Underground 84 бүжгийн хамтлаг нь 10 эмэгтэй, 1 эрэгтэй гишүүнтэй. Тэд хамтлаг гэхээсээ илүүтэй гэр бүлийн гишүүн шиг болжээ. За иймээс ч сайн оролцож алдаа дутагдлаа амархан засдаг байна. Торгоны зам олон улсын тэмцээнд оролцсноор зорилготой хүрэхэд нэг алхам урагшилсан болохыг тэд хэлж байлаа. За мөн амжилттай оролцож байр эзэлсэн нь бүжгийн спортоор хичээллэх урагшлах хүч болсон байна. Би дээрээ 2 ихтэй доороо 1 охин дүүтэй айлын ганц. Тэгээд ер нь бол аав л арахэр нэлээд сайн дэмждэг байсан. Тэгээд ээж бас хаяа хараад мундаг сандаг гэхээр нь тэгэл хөөрөөл явсараа гал тэгэл нэрсэн. Зорилго чадварлаг бүжигч л. Яг хурж ирж байхад багийнх нараа амар бахархсан яг 2 сар бэлдээл тэгэл яг тэр тайзан дээр хараад амар өөр хүмүүс болсон байсан. Тэр царайны уурал хийж байгаа ур чадвар гүйцэтгэл гэдэргээд бүгдээрээ амар агцтай болсон байсан. Яг энэ одоо байгаа байдлаасаа өшөө илүү ахиц гаргаад тэгээд амжилт гаргаж яг энэ хамтлагаараа 12 яг цөм зөхөж гарч ирнэ л гэж бодож байна. Би ер нь ингээ хамтлагт байж үзээгүй. Тэг анх удаага нэм хамтлагт байж үзнээр ямар гоё ингээ яг л ингээ гэр бүл шиг миний яг ингээд сургууль яг ингээ 2 дахь гэр гэдэг шиг энэ хамтлага миний 2 дахь гэр болж хувирсан. Тэгээ энд байснараа би ингээд илүү өөртөө ахиц дэвшилт гаргаж бүжгийнхаа хөдөлгөөнүүдийг улам ингээ сайжруулсан гэж бодож байгаа. Underground 84 бүжгийн хамтлагийн хүүхдүүд бүжгээрээ дамжуулан сэтгэл хөдлөл үзэл бодлоо илэрхийлдэг. Энэ нь үзэгчдэд түүх мэдрэмжээ хүргэх нэгэн хил болж бүтээл сэтгэлгээг хөгжүүлдэг гэлээ.